Энэ үзэсгэлэн цагаан сарын хэрэгцээтэй бүхний нэг дороос цогцоор нь авах боломжийг бүрдүүлснээр онцлогтой. Үзэсгэлэн үндэсний хувцас дээл, хүрэн малгай, бүс үнэт эдлэл, алт мөнгөн эдлэл болон хөөрөг дайлан, имэйл хазар, замун ноосноолуурын болон арьс ширэн бүх төрлийн бүтээгдэхүүн бэлэг дурсгалын зүйл төрөлжжээ. Үзэсгэлэн үйл ажиллагаа явуулдаг 130 гаруй үндэсний үйлдвэрлэгч байгууллага болон хувь хүмүүс оролцож байна. Тэд бараа бүтээгдэхүүнээ үйлдвэрийн болон хямдралтай үнээр худалдаалж байна. Шил Экспо компаниас шил болгон уламжлал болгон цахан байгуулагдсан сар шинийн баяраг тохиолдсон үзэсгэлэн худалдаа маань Монгол Улс 2016 үзэсгэлэнгээр эхлэж байна. За тус үзэсгэлэн маань 1-р сарын 13-наас 17-ныг дуустал нийт 5 өдрийн хугацаатаа үргэлжлэж байгаа. За тус үзэсгэлэнд маань нийт 130 гаруй аж ахуй нэгж байгууллагууд оролцож байгаа. За мөн бараа бүтээгдэхүүнийг үндэсний үйлдвэрийн үнээр за мөн Монгол бахархал за Монгол уламжлалт гэсэн өрөөндөр зохион байгуулагдж байгаагаар онцлог болж байгаа. Монголчууд өөрсдийн үндэсний хувцаараа уламжлалт баяр цагаан сараар гойх нь жил ирэх тусам нэмэгдэх болсон. Иймээс ард иргэдтэй үндэсний хувцаа үлдэр үнээр худалдан авах захиалах боломжийг бүрдүүлжээ. Дэлгэрэнгүй мэдээллийг 8807 7031 9904 1847 утсаар авах боломжтой.